За коронавирусын энэ цар тахлын хүндрэлийг даван гарах засгийн газрын хөтөлбөрийг зарласан. За манай ерөнхийлөгчид гарч 7 хөтөлбөр зарласан байгаа. За үүний нэгдүгээр нь тэтгэлэг хөтөлбөрийнхэнд нийгмийн дотлын шимтгэлийг 26% тэгсэн мэдгдсэн. Энэ оны 2 дугаар сарын байдлаар 770 мянган нийгмийн дотлын шимтгэл төлөгч байгаа. Үүнээс төрийн байгууллага, төрийн бол орнтгийн өмчт улс төрийн газрууд гол улсын төсөл хөтөлбөр түншлэн улсын бол орнтгийн тендер авсан 15 мянган ажих нөөж компанид ажиллагчдын нийгмийн дотлын шимтгэлийг чөлөөлөхгүй гэсэн мэдээллийг сангийн сайд хийсэн. За эдгээр байгууллагын ажиллагчдын асуудал нийгмийн дотор төлөлдөг 10 орчим хувьд энэхүү хөнгөлт хамаархаар байгаа юм. Тэгэхээр энэ хөнгөлт бол банд бай тасахгүй байна гэдэг нь хэлмээр байна. За хоёр дахь хугамаа орлогын албан дотор авахгүй гэж бас мэдээгдсэн. Одоогоор 720 сая ам доллар буюу 1.984-ийн 14 төсөл хүнсний болон босруулах үйлдвэр хөдөө аж ахуйн дэд үтсийн салбарт гүйцэтгэх одоо тендерийн ажиллагаа бол авцгаасан байгаа. За энэ нь сонгуулиас өмнө ихэнх тендерээ зарлаж гүйцэтгэгчдийг сонгохоор төсвийн хувь хийснийг бол илтгэж байгаа. Энэ тендерүүдэд шалгагдсад татрын хөнгөлөлтөөс мөн хасагдж байгаа. Тэгэхээр үдсэн цөөхөн хувь буюу орлогын албан дотор төлөгчдийн 13% нь энэ одоо хөнгөлөлтөд хамаархаар ийм одоо дүн харагдаж байна. За орлогын дүн 1.5 тэрбум төгрөгөөс бага татвар төлөгчдийг аж ахуйн нэгжийн орлогын албан дотороос чөлөөлнө гэсэн. Зах зээл жин дарах салбаруудаа онцолж хасалт хийснээр энэхүү татварын чөлөөлөлт нэр төдий үлдэж үйл ажиллагаа хоригт орж угаасаа орлогогүй болсон цөөн үедэд хүртээлгүй өнгөрөхөөр нөхцөл байдал бол ингэж харагдаж байгаа. За дөрөвт нь үйл ажиллагаанд доголдож орлогон буурч байгаа боловч ажлын байр хатгасан хувьчлийн аж ахуйн нэгжийн ажилтан бүрт 200 сая төгрөний бэлэн мөнгөний дэмжлэг олгохоор шийдвэрлэлтэй зарласан. За 3 сарын хугацаанд энийг өдрөөр олгоноо, сар руу олгоноо гэсэн. За төрийн байгууллагын шийдвэрээр үйл ажиллагаа зогсоосон ч ажлын байраа хатгалж байгаа байгууллагуудад энэ шийдвэр хамаарна гэж зарласан хэдий ч хөл өрөөний улмаас хаагдсан үзүү үйлчлэгээний байгууллагууд, спорт клуб, цэнгээний газрууд гээд өнөө маргаашын орлогоор цалинга тавьдаг газрууд ажилтнаа халахгүй сул цалин болгоод явах боломжгүй байгаа. За өнөөдөр аж ахуйн нэгжүүдийн цонгодхол 88% давсан мэдээ байна. Төрийн энэ шалгуу тогтож үлдэх 12% нь үйл ажиллагаагаа доголдоогүй гэдгээ батлах бүхэн ажил одоо ундарч эндээс бол энэ хөнгөлтийг хүртэх хүн бол маш цөөхөн гарах нэ гэж бас харагдаж байна. За тавд нь ноолор худалдаа авагч бэлтгэгчдэд 300 тэрбум төгрөгийн 3% хүүтэй нэг хөнгөлтөө зээл олгосон гэж хариуд 1 кг ноолорыг 100 сая төгрөгөөр үнэлж авах үүргийг бол өгсөн. Харамсалтай нь үйлдвэрлэгчид энэхүү зээлээс татгалзаж буй тэнэгэл биш бол дэлхийн нийтээр эдийн засгийн уналтанд орж тансаглалын зах зээл хөмигдсэн юм уу 100 мянгаар авсан 1 кг ноолорынхаа одоо 25% ашиглаж хөтэйтгэн үйлдвэрлэх нь үйлдвэрлэгчдэд өргүү зээлийн өрөнд эргээд орох ийм нөхцөл байдлыг бол үүсгэж байгаа. За хүүхдийн мөнгөний 3 сарын сангийн хүрл баатар сайд эрдэнэгчүүд нэмэлт 1 минут. Эрдэнэгчүүд нэмэлт 1 минут өгье. За баярлалаа. Тэгээ саяын одоо энэ хүүхдийн мөнгөний асуудал мөн л одоо нөгөө эрх үүсдэг байдаг гэд хүүхдийн мөнгөнөөс хасдаг. Энэ байдлаас болоод хүүхдүүд бол 100 амрагдах боломжгүй. За 1 литр бензиний одоо үнийг 300 төгрөгөөр хямдруулна гэдэг байгаа. Дэлхийн зах зээл дээр түүхийн нефтийн үнэ 3 дахин хямдарсан байгаа юм цаг үед 300 байт тухай төгрөгөөр хямдрах боломжтой. Энэ бол одоо засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа асуудал биш. Олон улсын зах зээлийн нөхцлөөс үүсэж байгаа хөнгөлтөө гэдэг нь энэ тас хэлмээр байгаа. Тэгэхээр би энэ өдөр засгийн газар сангийн яамнаас юу тодруулах гэж байгаа гэхээр энэ засгийн газраас зарласан 7 нэр төрлийн хөтөлбөр үндсэндээ байндаа тусч байгаа мó. Энэ 7 нэр төрлийн хөтөлбөрт хідэн хүн хамрагдаад 5.1 төгрөгч яг одоо бүрэн зарцуулах хэмжээнд одоо байгаа мó үгүй мó гэдэг тал дээр ерөнхий сайд сангийн сайд хоёрын хам ажлын зөрөөг бие зарууд асуух гэсэн. Хин нь үнийн яриад хин нудлаа яриад байгаа юм бэ? Ерөнхий сайд нь болохоор хөнгөл Хүрл Баатар сайд байгаа. Чи та аль тахим сууж байгаа л үү?
Эдэн Чингис хааны тахимж. Эдэн Чингис хааны тахимж байхгүй. А үндсэн хуулийн тахим дөмнө. Үндсэн хуулийн тахим Хөрөл Баатар сайд. Сая ажлын хэсэг хурлаж гэсэн. Төсвийн байнгын орооны дараагийн өрөөнд эдийн засгийн байнгын эдийн засгийн ажлын хэсэг Хөрөл Баатар сайд Чаач сүрэн төрөөр хуралдаж байгаа. Энэ саяны цар тахлын арга хэмжээний талаар. За дараа нь Хөрөл Баатар сайд орж ирж хариулна. За одоо асуултыг оюун чимэг гишүүн.